Манай нөхөр өглөө 8 цагт гараал тэгэл заримдаа ер нь 12-оос хойш орж ирдэг. 7 хоногийн 7 хоног байгаа, 7 хоногийн 4 хоногт нь ингээ бараг л оройтож ирдэг. Одоо хоёр хүүхдээ зөөгөөл ингээд ганцаараа амьдрал ганцаараа яваад байгаа юм шиг мэдрэмжийг маш их төрүүлдэг. Нүд ингээд зохионжилтаа, тэгээд хажуу талаас нэг жаахан ингээд шанаа нь ингээд өргөн санагддаг. Шоунд оролцоо гоё болох юм бол хүмүүс бас гэр лүүгээ илүү хурдан ингээд ирэх юм болоо гэж бас бодсон. Эгчтэйгээ зөлөлтөд ярилцсан. Би бас хоёр хүүхэдтэй, чи бас надтай ижилхэн хоёр хүүхэдтэй юм байна гээд хаалганд орсон. Тэгээ хаалганы дараа энэ бол би төрөлхтөнд маш их нөлөө үзүүлсэн.